За газрын тухай энэ шинчилсэн найруулга хуулийн одоо шинчилсэн найруулга судаллаа. Тэгээ энэ дэр яг одоо бодит орнот дээр гардаг хит хитэн асуудлууд ингээ орхигдсон ийм байдалтай байгаа. Ер нь зөвхөн газрын тухай хуулиндэ бид бүхэн бас нэг бэлчээрийн асуудал дээр тодорхой яг энэ цаг хугацаанд нь тааруулсан зайлшгүй хийх ёстой тэр шинчилгээ хийхгүй бол сумын иргэдийн хуралд баах эрх мэдэл өгчдөг. Тэн нэг ганцхан газрын одоо мэрэгжилтэн сууж байдаг. Ийм байдалтай энэ асуудал ороод ирсэн байна. Энэ цаг хугацаатайгаа бид бүхэн одоо энэ бэлчээрийн асуудал дээр тодорхой одоо өөрчлөлтүүд шинжилгээ хийхгүй болохгүй болсон цаг хугацаа. Өнөөдөр өвлж хаварж хот усаа зардаг энэ байдал газар аваад эхэлсэн. Бид нэр хуулиар зохицуулахгүй байхад энэ бэлчээрийн асуудал нь эдийн засгийн эргэлтэнд ороод эхэлчихлээ. Тэгэхээр бид энэ дээр одоо бас энэ газрынхаа багц хуулинд энэ асуудлыг тодорхой оруулж өгөх зайлшгүй шаардлага энэ цаг хугацаанд тулгараад байна. Ер нь энэ асуудлыг яаж шийдэх вэ гэдээ одоо бас олон жил судалж байгаа л да. Тэгэхээр бэлчээрийн тусдаа одоо агентлаг байгуулад түгээрэ дамжуулаад энэ бэлчээр гэдэг маань өөрөө бас эдийн засгийн эргэлтэнд орох ёстой. Эзэмших байдлаар ингэж явах юм бол энэ өөрөө цаг хугацаанд таарсан ийм асуудал байна. Тэгээд бэлчээр эзэмшээд эдийн засгийн эргэлтэнд оруулаад ингэ явна гэхээр нэг хашаа татаад энэ асуудлыг шийдэх юм шиг би үүндээ нэг гадаад улсын иргэдэд одоо өгчих юм шиг ийм ойлголтоор явсаар хагаад өнөөдөр энэ асуудал ингээд хоошоо тавигдаад байна. Энэ дээр ер нь бас энэ хуулинд яаж тусгаж оруулж та бүхэн оруулсан бол гэдэгт оруулаагүй л дээ. Энийг яаж засаж залруулах вэ гэдэгт бас та бүхнээс хандлагыг сонсъё. Зөв нэг гарга гарц байгаа л да. Өнөөдөр бид бүхэн тухайн малчин өвлж хаварзааныхаа газрыг бэлчээрийн газрыг одоо эзэмших түүнийг хэрхэн эзэмших вэ гэхээр кадастрт оруулаад тэгээд тэр эзэмшлээ өөрөө бэлчээрэн ашиглах энэ боломж өгөх ийм асуудал байна. Тэр энэ дээр юу салбарын ямар бодолтой байдг юм бол. За хоёрдугаар асуудал нь Монгол улсад нэг сая орчимга атарсан талбай байгаа. Сая 200. Тэгээд энэний хэрэглээ өнөөдөр бас нэг 800 мянган гадэр нь байгаа. Тэг үлдсэн дээр нь болохоор яадгүй гэхээр хин нэгэн хүн өөрийнхөө нэр дээр авчихад тэгээ тэрийг эргэлтэнд оруулахгүй хизээ нэгэн цагт үн цэнтэй болгоход зарах байдлаар ингээд хүлээлтэнд оруулаад ингээд байлгадаг. Энийн асуудлыг шийдсэн болов. Хоёр жил ямар нэгэн одоо хөрөнгө оруулалт хийгээгүй тохиолдолд хураалгана гэдэг. Харамсалтай нь тэрийг хурааж авдаггүй. Яагаад гэхээр тухайн эзэмшигч хин нэгэн рүү шилжүүлээд ингээд яваад гэдэг. Тэгээ эзэмшиг шилжсэн тохиолдолд энэ асуудал ингээд ямар нэгэн байдлаар одоо буцаагаад орнотыг мэдлэлтэй аваад дахин одоо ашиглуулах юм боломжгүй байгаа гэдэг. За мөн одоо сумдад явхад хамгийн гол гардаг асуудал бол сумын одоо жилд нэг удаа гаргадаг сумын төвийн газрын төлөвлөлтийн асуудал нь тухайн цаг хугацаанд бүтэн жилээр одоо тэр тухайн авах чагаа газар та болон авах газар та хөрөнгө оруулалт хийж болдоггүй юм асуудал үүсдэг. Энэ дэр бас та бүхэн зохицуулт хийсэн болов уу? За ямар ч хэлсэн энэ гурван асуултанд хариулт авчих.